Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Ёстдугаар бүлэг. Гэрэл засруулсан тунамл үг. Амьдралын ухаарал. Бизнес бол цагтаа уралддаг. Харин цаг бол төртөө уралддаг. Захиагийн элбэгд орж Монгол улсын ерөнхийлөгч асан. Монгол үйлдвэрлэв брэндээр гоёж, Монгол үйлдвэрлэв шошигтойгоор дэлхийн зах зээлд өрсөлдөн. Чимдийн даваа баяр. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч. Эх орны өнцөг болон бүрт баялаг бүтээж хийж бүтээхийн төлөө сэтгэл оюунаа зориулж байгаа үйлдвэрлэгчдээрээ бид бахархдаг. Үйлдвэрлэлийг дэмжинэ гэдэг бол экспортыг дэмжинэ гэсэн үг. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдөх үйлдвэрлэл явуулж чадаж байгаа эсхийн нэг том шалгуур үзүүлэлт бол бүтээгдэхүүн нь экспортод гарч чадаж байна уу, үгүй юу гэдгээр хэмжигдэнэ. Монголын хөгжлийн зам бол хүчтэй хувь хүн, хүчтэй хувийн хэвшил. Бизнес бол цагтаа уралддаг, харин цаг бол төртөө уралддаг. Монгол улсын ерөнхийлөгч асан Захиагийн элбэгд орж. Монгол улс зөвхөн уул уурхайгаас хамаардаг биш, эдийн засгийн олон тулгууртай, бие даасан доктортой хөгжилтэй улс болох зорилго тавьж экспортоо нэмэгдүүлж, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд төр онцгой анхаарч байна. Уул уурхайн баялаг хэдэн жилийн дараа дуусч, угсан нүхтэл хоцорно. Харин ноолуур жил бүхэн гарч байна. Түүгээр хэдэн зуун мянган хүн амьдардаг байдлыг бий болгох хэрэгтэй. Улсын хурлын даргасан Зэ Инколд. Дотоодын том үйлдвэрлэлийг дэмжснээр араасаа олон жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлнэ. Том жижигээ эсвэл хамааран баялаг бүтээж нэмөөртөг шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой. Өрсөлдөх чадвар бүхий үйлдвэрийг тууштай дэмжинэ. Баялаг бүтээхгүйгээр Баян Монголын тухай мөрөөдөөд хэрэггүй. Үндэсний бүтээгдэхүүнээ хэрэглэж хэвших ёстой. Жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн үзэл баримтлалыг өөрчилж байгаа. Засаж залруулах зүйл их бий. Энэ хуулийн заалтуудад баялаг бүтээдэг үйлдвэрлэл явуулах үйл ажиллагаатай уялдуулахад бэрхшээлтэй зүйл олон байсан. Иймд энэ чиглэлд өөрчлөлт хийн ажиллаж байна. Уул уурхайн хараат байдлаас ангиж ирж боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих, эдийн засгийн уналтыг дахин давтахгүй байх урдчилсан нөхцөлийг хангахын тулд аж үйлдвэржилт, дэд бүтэц, эржим хүчний баттай суурийг төрийн нэгдсэн бодлогоор тавих зорилт тулгарч байна. Аж үйлдвэрийн сайд асан Эрдэнэбат. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжинэ гэдэг бол улсын эдийн засгийн суурийг бат бэх болгох асуудал юм. Хүн амын хөгжил, нийгмийн хамгааллын сайд Эс Эрдэнэ. Эдийн засгийн хүндрэлээс гарах боломж бол уул уурхайгаас бусад салбар, жижиг дунд үйлдвэрээ дэмжих явдал юм. Жижиг дунд үйлдвэрлэлээс жинтэй эдийн засаг бүрдэнэ. Улсын хурлын гишүүн Дэ Ганхуйг. Аймгийнхаа жижиг дунд үйлдвэрлэлд зориулан байр, газрын асуудлыг шийдэж, үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг борлуулахад бодит дэмжлэг үзүүлнэ. Төв аймгийн засаг дарга Баярбат. Жижиг дунд үйлдвэрлэлээ олон болгож, улмаар хүчин чадлыг нэмэгдүүлэхэд анхаарч, баялаг бүтээгчдийг дэмжих холбоотой хамтран ажиллана. Өмнөговь аймгийн засаг дарга Бадраа. Хөгжлийн пирамидлаг тогтолцооны тоосгууд одоо л өргөдөж байна. Иймд байшингийн суурийг зөв тавьдаг шиг жижиг дунд үйлдвэрлэлийн орчин дахь хууль эрх зүйн бүрдүүлэлт зөв байх ёстой. Аж үйлдвэрийн гавьяат ажилтан, баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн гишүүн Жаргал сайхан. Хөгжлийн гарц бол үйлдвэрчсэн улс орн болох өөр гарц байхгүй. Төрийн сойрхол инженер Нацаг нэм
Монголчууд бид өөрсдийнхөө гараар бүтээснийг өөрсдөө сайн шингээж хүнд хүртээж чадвал үлзийтэй. Төрийн хошоо шагналд ардын жүжигчин, хөгжмийн зохиолч Жянсан Оров. Жижиг дунд үйлдвэрлэл гэдэг эдийн засгийн аюулгүй байдлыг хангах нэг чухал салбар гэж үзэж зайлшгүй дэмжих шаардлагатай. Доктор үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шинжээч Бат Эрдэнэ. Баялаг бүтээгч гэж эдийн засгийн нэмэн үртгийг бий болгож тодорхой шатны бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа аж ахуй нэгжийг хэлнэ. Тэдний нийгэмд гүйцэтгэдэг гол үүрэг бол эдийн засгийн хүчин чадлыг нэмэгдүүлэхээс гадна тогтвортой ажлын байрыг бий болгож ядуурл ажилгүйдлийг буруулдаг нэг үгээр хөгжлийн гол тулгуур нь баялаг бүтээгчид юм. Эдийн засагч дэлгэр сайхан. Хувь хүн бүр үндэсний үйлдвэрийнхээ бүтээгдэхүүнийг худалдан авч хэрэглэх нь улс их орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулж байна гэсэн үг. Хамгийн сайн бүтээгдэхүүн зөвхөн Монголд минь л байна. Ардын уран зохиолч Бадарч. Баялагийг бүтээгч гэдэг нэмэгдсэн өртөг бүхий бүтээгдэхүүн үйлдвэрлэж, үйлчилгээ явуулж, үйл ажиллагаа эрхэлж буй хүн бүрийг хэлнэ. Баялаг бүтээгчдэд дэмжиж, улс их орноо хөгжүүлцгээе. Эдийн засагч Даш Цэрэг. Альч нийгэм баялаг бүтээгчдэд дэмжиж байж хөгжинэ. Гэхдээ баялаг бүтээгч гэдэг хинбэ гэдгээ учиртай ойлгох хэрэгтэй. Нэг үйлчилгээний газар нээжгээд би баялаг бүтээж байна гэж ойлгож болохгүй. Жинхэнэ баялагийг бүтээж байгаа бодит эдийн засгаа дэмжих хэрэгтэй. Монгол улсын ерөнхий сайд асан Бямб Сүрэн.